үйл ажиллагаанд ээлтийг аль болох үүрээр татан олцсон. Альва үйл ажиллагаагаа, альва шийдвэрээ олон нийтийн санаа бодолд тулгуурлаж гарна гэсэн ийм бодолтой ажиллаж байгаа. За энд болж байгаа ч юм байгаа, болохгүй ч юм байгаа, шүүмжил мэрч юм байгаа, амжилт үзүүлж байгаа ч юм байгаа. Энэ бол юм бол хүн болгон өөрийн дотор одоо өөрийн устрын төлөлтэй хэрэгтэй. Бидний одоо бүх юм сайхан байгаа, бүх юм болж байгаа юм. Бидний зэргээр бол